Оо! Гоё штэ. За, өглөөний мэнд. Өнгөт алхсан юм. Өглөөний 5 цаг болж байна. За, ингээд бүгд цуглалаа. За, өнөөдөр Улаанбаатарын дөрвөн хайрханд нэг өдрийн дотор дугуйтайгаа Өргөжсөн авирал хийнэ. явах аялал хийх гэж байна. Сонирхолтой байх болно. Йоо ёо. Юу болоод байгаа юм бэ андаа? Гоё л анд. Бас л нөгөө Якутийн өвөл мөвөл гэдэг бичлэгнүүд байдаг шүү дээ. Тэр шиг л болчлоо ёо. Гал гал. Маш дээр дугуйгаа бэхлэх юм байгаа юм. Цожоо. Тэгээ одоо ингэж ханч юм. Аа, шом олдно олдно. Яа яа яа. Баяр баяр. Гэн гэн гэн. За, дөнгөж Баянзүрх хайрхан руу өгсөх гээд явж байна. Эхний даваа болох үнэхээр чанга байна. Өдөр тийшээ дулаан ороод нэг сайжир байгаа гэж. За за за. 8 км. Бам бам бам. Хазаацсан. Одоо 25 км явчихаад байна. Одоо дөнгөж ургах нарангийн жоохон дээхэн л явж байна даа. Өгсөөд байна уу, тал дундаар яваад байна гэж. Өгсөөд л. Тэгээ харанхуй болохоор бас илүү Надтайгаа зууралцаад явахгүй. бид нарыг сорьж байна. За. Баянзүрх хайрханы бэлд дугуйгаа түрсээр юм байгаад хүрээд ирлээ. Үнэхээр чанга байна. Одоо тэгэхдээ бас харьцангуй гайгүй дулаарч эхэлж байна. Ер нь дажгүй шүү. За, одоо ерөнхийдөө цагийн байдал өглөөний 7 цаг 51 минут, 2 цаг 49 минут ерөнхийдөө нийтдээ яваад байна. 28 км явсан байна. <coughs> За, нөгөө хоёроо хүлээж байна даа. За, ер нь бол дугуйны байдал бол бас нэлээд хүнд байна өө. Дугуйнууд ч хүнд байна, хамаг, тоног, тоорон зүү ер нь бүгд л хөлдөөд араа мараа ч ер нь солигдохгүй л яваад байна тэгээд. Тэгээд алхаад байсан ч бас гайгүй дулаацч шүү. Яа, нааша уулын ам руу орж иртэл доор хөндий бол хэвээ амар байлаа шүү те жав. Хүү, алуулч. Ташгинж шүү бас. Аа яа. Өө, нүс мүсийг яагаад байгаа юм бэ? Одоо цаг агаар хас 26 гэж зааж байгаа боловч мэдрэгдэх температур ойролцоогоор нэг 30 гаруй байгаа хаа. За за. За Баянзүрх хайрхны шатаар өгсөж байна. Бам бам бам. Бид нар юу хийч вэ? Уучлаарай биднийг. Юу ч байгаагүй андаа. Мандж байна. Хэр байна даа залуусаа? Янз юм биш үү, бро. Аа, дээс үгээс л ямар гарч байгаа. Юм яриа яах юм бэ? Зүгээр харч. За, өглөөний мэнд. Ам маань уу? За, юу вэ? Аа нөө. Яа яа. За. Сайхан байна шүү. Дотор онгоогоол дөрөв нэг жоохон боглороод ирсэн. Одоо энэ жоохон Яа. Тэгээ наран чарнаа бид нар. Яа. Таагаар бүр ай баяр. Дөрөв. За нэг нэг нэг. 1 1 1 1 1. Оо, алхах За энэ эндээс скриншот хийж болно дараа. No alcohol day one. Тийм ээ. За. За бидний дараачийн оргил Цэцээгүн харагдаж байна даа. Цэцээгүн рүү go go go. Уу! Гоё штэ. Йой. За жоохон гар дарж шүү. Гэхдээ гоё наа. Йоо, ёстой нөө. Хүчтэй ороод нөлөөс гараа шат. Хүү. За арай гэж хонхрын сая өдөр ирлээ. Ямар аймар өгсөө ёо. Аа, гоё шээс тэ. Гал гал. Гоё юм шүү. Дарахгүй байгаа нь сайхан юм даа. Гоё челленжтэй байна. Харин. За за орхон. За одоо өдрийн 11 цаг болж байна. Сая CEO бас жоохон удчихлаа юм идээд. Хүч тамираа жоохон сэлбэж авлаа. Одоо Хонхор руу ерөнхийдөө ороод ирсэн байна. За. Жижээ. Э, юу ацаан? What's up, nigga? Ерөнхийдөө араа маань жоохон хүндрэхгүй байна л даа. Аа, хороос нь жоохон хөлдчөөд байгаа шиг. Тэгээд ийм явж байна. Аа. За энэ нөгөө нэг хан киноны зураг авалт хийсэн байшин байна даа. Төр урахын амд. Цаг агаар бол ёстой янз юм байна. За энэ цас бол ёстой. Битгий дугуй унаа л гэж. Жоохон жийж байгаа л шигдэж орчоод байна. Одоо яг өдрийн гоё ид халуун л эхэлж байна даа. Нарны элч ёстой янз юм байна. За. Энэ бүхний эцэст дугуйгаа түгжээд орхилоо. 3 м-тай Яа, чөлөөлөгдлөө. Одоо алхаад Цэцээгүн. Me next. Star star. Харж байна уу? За, сайн байна. За, сайн байцгаана уу? Юу байцгаана? Арц ууж байна. Гэн гэн гэж. Нас явахаар аарц л уух юм даа. Зоол найз минь өгсөн юм. Халуун арц ууж байна. Хөнгөлөхгүй болж хүнд юм дээшээ авч байгаа. Найз нь бариад. Болцсон доо. Ховчлуур нь бас жоохон хөлдчихдөг юм шиг байна. Үу, дарах гэж байна шүү дээ. Аймар хатуу болсон шүү дээ. Найзын гар хуруул хөлдөд байгаа юм шиг. За. Бас магадгүй. Гэхдээ на кейс нь угаас аймар хатуу юм шиг. Нэг төмөр. За. За, ёстой. Янзын хүйтэн пиво байна даа. За. Төлөө өнрөө. Янзын юм шүү дээ. Одоо Наа чи юу гэх юм бэ? За, энэ Weisberg гэдэг Германы алдартай пиво байгаа. Оо. Кат кат. За, одоо ямар ч гэсэн байдалтай хөө. Сайхан дулаахан байна. За, алхасаар л байна. Одоо дээшээ 5.9 км явчвал Цэцээгүний оргил дээр гарах нэ. Яа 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 яа. Нэг тиймэрхүү л байна. За, бид явсаар л. Одоо 2.5 км үлдсэн байна. 240 м өсөлт үлдэж байна. За, хөлийн болчвол үнэхээр явах дургүй байна. Ойрд 3 жилд алхалт энэ тэрээс тогтмол хийж чадаагүй. Шууд огцомдож шиг байна. Шилбэний булчин, гуяны булчин бол ёстой. Тэсрэхнэ. Өмдөндөө багтаж чадчих. За. Цэцээгүн дээр ирсэн. Яа, бас чанга штэ. Number 2. Yeah. Yeah. Хоёр гэсэн тэгээд. Одоо эндээс сэлэлтээ болж газ бууцгаая хэдүүлээ. Yeah. За, хоёр хоёр. Хоёр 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 хоёр. Ороороо ороороо. Хоёр дахь оргил дээр гарч ирлээ. Одоо сонгон ойрхны зүг явцгаая. Яа, одоо доош 8 км. За, уруудах юм даа. За. Бид нар нэлээд доошлоод ирчлээ. Одоо бараг л буулаа даа. Ер нь л бүгд жоохон дуугаа хуваачихсан. Чимээгүй талдаа алцгац. Явж байна. Ядарч байна л даа угаасаа. Бид нар сая өнгөрсөн бараг 7 км-ийн турш хоорондоо юм ярьсангүй. Хийж байгаа. За. Ярцсан. Хот руу ороод ирсэн. Энэ арай Салахгүй ш. Аа. Бид ирлээ. Өөс бид нар одоо пиво болов. Баяртай.